Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт ноёд хатгатанараа. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Юу хийх гэж өгнө гэхэлэр. Don't skip it ха 3 дугаар эпизодыг хийх гэж байна. Өмнөх эпизод дээр бид нэг өдрөө давсан байгаа. Энэ эпизод дээр үнэхээр ойлгох байх гэж бодож байна. Тэгээд бичлэгэлхээс өмнө та бүхэн мэдээж лайк мөн subscribe хийчихээрэй тэгээд. Continue game. За. Тэгэхээр энэ болохоор Catherine гэдэг юм лээ. Тэгээд намайг энэ дээр ерөөсөө би ингээд та бүхний ингээд ярилцсан. Тэгээд ийм зүйлүүдийн талаар ингээд яарч болно. Тэгээд энэ дээр юу гарсан бэ гэхээр энэ эмэгтэй ингээд бас тийг амжирах гэж үзэж байгаа эмэгтэй юм байлээ. За тэгээд болохоор энэ дээр яг юу гэсэн бэ гэхээр бидэнд аврагдах боломж байгаа гэсэн чи юу вэ гэсэн чинь тийм пуужин байгаа гэсэн. Бидрийг зөөч пуужин байгаа тэгээд дэлхийн хүмүүсийг бас аваад тэр пуужин өөр гариглуу явсан юм уу яасан юм. Ямар ч зүйл тиймэрхүү юм болсон юм байлээ. Тэгээд нэг пуужин үлдсэн байгаа гэсэн. Тэгээд тэрийг хаана байгааг ерөөхд бол мэдэхгүй гэсэн л та. Тэгээд энэ нэг map бас харуулчлах юм байлээ. За тэгэхээр одоо бид нар болохоор энд байгаа. Тэгээд энд болохоор нэг юм өөр нэг газар зааж өгсөн л дөө. Тэр энэ ара стран байгаа. Тэгээд энэ дээр болохоор гэр байгаа гэсэн байсаа. Тэгээд хэдүүлээ одоо энэ хэрэггүй учраас хэдүүлээ одоо тийшээ явхад бэлтгэхийн тулд хэдүүлэнд машин хэрэгтэй. Тэгээд яах вэ гэхээр хэдүүлээ одоо энэ хэсгийг юмудаа авчих хэрэгтэй. Энийг явах уу? Амш. Энэ үү. За, 2. Уу яаж байгаа? Уй. Ам бичээ энэ дундсан юм уу? За, хатаас юм уучс авчи. Хатаас бол хэрэгтэй ах. За, энийг ч гэсэн авнаа энэ. За, хатаас удаа аваад эн байлаар алж үтсэн. За. Тэгэхээр одоо сохо хатааснууд юмчсан авчий тэгэхээр. За тэгэхээр хэдүүлээ одоо машин асаах хэрэгтэй. Аа машин асаахт бидэрт юу хэрэгтэй вэ гэхээр. Ер нь бол одоо зэн хэрэггүй зүйлсүүдийн тийчий энэ хэрэггүй. Зэн хэрэгтэй авах гэж бодож байна. За энэ одоо их хэрэггүй бат. За төлхүүрээ авна, бууга авна. За энэ хийх хэрэггүй. За өөр чинь чулуу, одоо чулуучны хэрэглэхгүй л хата. За тэгээд машина хэдүүлээ одоо асаах хэрэгтэй. Оо, машина хэдүүлээ асаах хэрэгтэй. Оо. За тэгээд эндээсээ энийгээ ингээ бүтэн эвдэлчих ус болох юм байли ингээд. Аксара. Дөрөв минут лав. Тэгээс ахаа. Үтээ олж байгаа. Хадаастай. За тэгэд машин асаханд бол энэ нэг юм industry гэд нэг юм хэрэгтэй мэлээ. За тэгэд дугуй налга болсон. За ignition coil гэд энэ байхгүй болсон. Тэгэд бензин байхгүй. Тэр энэ болохоор бензин байхгүй. Тэгээд хэдүүлээ одоо хаашаа явах вэ гэхээр хэдүүлээ Иш явна л да ерхэдөө. Ишгээ очиж юм авах юм бэлээ. Тэр нэг ignition coil гэ тэрийг эндээс авах юм бэлээ ямарчсан. Энийг ингэж яагаад тэр Well, let's see. За, what 45 минут. За, одоо энийг ингэ авчиж байгаа. Энэ тэгээ хэрэгтэй. Тэгэхээр өөр эндээс бол авах юм байхгүй хэдүүлээ тэнгуутлаа гүүр лугаа очиод гүүрнээсээ нөгөө нэг эннийхээ дугуйг авчна. Гүүрнээсээ эннийхээ дугуйг авчна. What? Тэгээд Лукас энийг аваач тээ. За 15 минут авна гэж байна. Тэгэхээр нөгөө машинтай явах юм чинь за 90 минут пах
одоо ингээ байрчиж байгаа байхгүй. Тэг юм бол зүгээр ингээ явчих болно. Нэг тийм минут минут аваад байхгүй. 8 цаг шууд ингээ үлдчихэж байгаа юм уу? Өвшөө бүүргэрл рүү бүүргэл явахгүй штэ. Бүүргэрл рүү явахгүй штэ. Вай. Оо, хайрн цаг хуцаа. Бурхан мэн гэж яаж байгаа юм бэ? Хайрн цаг хуцаа чи. Оо, тэгэд хайрн цаг хуцаа яана. За, ямар ч юм бензинээ салгаад авчи. За, бензинээ салгаад авцгаа. Монгутлаа хэдүүлээ буцах хэрэгтэй. Яа, сая ямар хэрэггүй төр бүүргэр лөө явчихваа. За, одоо дугуйгаа хийн. За, 15 минут авна гэж байна. За, тэгээд энийг суулгана. За, энэ 15 минут. Тэгээд бензин их хэрэгтэй. За, одоо асахна уу? Манай машин. Юу, асцсан үзэгчтэй. Манай машин асцсан шүү. Тэр зад шууд тэгэ гэрэ. Ийшээ юм яач? Биш та машинараа явжгаад энэ нүг энэ моднуудаа энд дахиад тавих хэрэгтэй юм шиг байна. Яа, 120 юм. За, за, одоо явж болох юм шиг байна. За, шууд рестанд руу явцгаа үзэгчтэй хурдыг хэллээ л шүү. Үу, за, бүүргэрийн газар. Тэр бүүргэрийн газар талхлаар энэ юу вэ? За, тийм хүүтрэх гээл байгаа юм шиг байна да, хэдүүл ингэ. Хэдүүл энэний заасанчлаа, одоо энэ эмэгтэй Кэтригийн заасанчлаа. Хэдүүл нөгөө юу яах хэвтэй? Юу лээ? Ой, тэр юм бэ? Хүүхд гинэ. Нэг эрэгтэй хүүхд. Явцгаа би энэ газрыг ихэнх тарсан. Анхааруулж өгш шүү. Би яаж тултах юм? Яаж тултахыг мэднэ. Ой, тайвшир бид чамаа гимтэх гээгүү. Яа. За, тэгээд яах вэ? Би танаас айхгүй шүү. Миний нэр Дэвид гэдэг. Энэ бол Кейт. Чиний нэр хин гэдэг вэ? Кори. Одоо яв. Сквол. Коти гинэ. Гоо. Явахгүй бол юу гэж? Би ч юм зодх болно гинэ. Өгөө. Yes. Хол бай, please. Хол бай, гуужин гинэ. За, бидэнтэй хамт яваач. Хамт баг болцгоё. За, тэгээд энэ шүүн болохоор юм нөө нэг юм дэлхийн ер нь бол сүнкөт байгаа юм байлээ. Тэгэд дэлхийн ер нь сүнкөт тэгээд юм цаг агаар ер нь бол энэ орой айгүй аюултай байх болно. За, чи ер нь ингээ бидэртэй хамт явах нь илүү сайхан сонголт болоо да. Шинд хоол байна уу? Магадгүй. Магадгүй бол би танартай хамт явна гинэ. Ер байхгүй бол яа нэ. На хаалганы чин дотор юу байгаа юм бэ? Юу байгаа юм бэ? Чи юу гэж бодож байна? Тэнгэ. Энэ бол ресторант. А чи тэгэд надад хоол хайж байгаа юм уу? Хоол байгаа гэж бодож байна уу гэсэн чинь тийм ээ. Зөө зөө зөө. За, энтэй жоохон юм ярил л та. Я хол өгöd байгаа. Зур эцэг хийсч асуу. Эцэг их чинь хаана байгаа вэ? Хаа нэгтээ. Өөрөө замаар явна. Намаг уучлаарай. Би өөртөө хэрхэн санаа тавихаа мэднэ гинэ. Ой, эцэг чи өөртөө нэрээ сонь өгч юм да. Энэ ресторан руу ерөөс орчлохгүй нээш явж үзье. Тэр бид өдрөлд сая миний камер тасарчлаа. Тэр ийшээ ерөөс орох алга, арга алга. Тэгээд энэ бүүргэр рүү орох гэхлээр энэ хүүхд ерөөсөө явуулахгүй хаа. За, ийшээ орчлох юм. Би ийшээ орё, чантай хийн ярих гэсэн юм алга хүүхдээ.
тийм өндөрт гарч чадахгүй гэнэ. За тэгвэл зур явъя л та чамаг өрхөө явлаа мэдв. Ингээ 7% ингээ хасагдаад. Оо, оо тэр хар хүн бэ? Хин бэ? Хой. Гоо яв. Намаа ганцаараа гүн өрх. Harmless Kate гоо. Миний нэрэг Дэвид гэдэг. Чи тийм сайн харагдахгүй байна. За тэгээ чи бид нар юу болсон хэлж болох уу? Намаг Барри гэдэг. Миний эхнэрийн талаар байгаа маа. Тэр хийгээгүй. Өнгөрсөн шүн тэр өгчихсэн. Яагаад бурхан минь? Яагаад тэр гэж? Би байх үс юм. Намаг итгэсэн. За тэр байшинтай байсаар байгаа гэж байна. За би юу их мэдэхгүй байна. Come on David. Явцгаая энэ залуутай уулзахгүй юм шиг. Хүлээж байгаараа Барри. Чи юу үсэв? Бидэнтэй хамт яваач. За одоо ингээд температур нь болохоор шүн нь болохоор амар хүтэн тийм байхгүй бол галзуу юм шиг тийм юм болно. Тэгээ бидэртэй хамт юу бид нар ч хамт тусалж чадна. Би энэ өглөө үлээг суусан дээр хаа. Тэгэд би их нартайгаа дахиад уулзч чадах байх гэж байна. Тэгвэл их нарын асууил та. За чи их нарын гадлаар хэлээч. За тэгээд өнөөдөр айгуу сайхан хүн байсан. Миний мэд хамгийн сайхан хүн байсан тэгээд. Тэр миний бүхэл ертөнц байсан. Гэтэ одоо тэр өнгөрчихсөн. Би тэрийг хамгаалах ёстой байсан. Би байх ёстой юм гинэ. Чиний эхнэр чамааг амьд байлгахыг хүсэх байсан. Тэг чи тэгээд тэрнтэйгээ дурсамж ингэ санаад тэг яах. Чи намаа мэдгүй штий. Үнэн. Гэтэ бид хамт ах юм бол ингээд амьдрах боломж гарнаа гэж байна. Үгүй би чадахгүй. Би эхнэрээ ингэж өрхөж чадахгүй гинэ. Йоо ч тэс ядрагат. Тэгвэл гэрлүүн орж үзье. Стоп. Тэг бити наад байшин руу ороо гэсэн чи яагаад гэсэн чи. Учир нь энэ минийх яв. Би нүний Кейттэй юм ярьцлах юм билээ. Тэгээ энэ залуу ингээд би ерөөсөө YouTube-аар үзчихлээ л дээ зүгээр. Энийг яахыг би яаж нэг аргалахаа мэдчихлээ гэд бууга гаргаад ирсэн чи. Чи надад буугаар хийж болох юм болохгүй мө гэсэн чи. Окей. Ноён уйтгарлагч. Тэгээ
За одоо ингээд оо за тийм гутал нэдүүлээ гэс байшин л чи ясаа бацхан өрхөмөл үзчихтэй би эргэж дүүллээ. Тэр би миний фейскэм алга болцсон байна гэхлээр миний фейскэм ерөөс ажиллахгүй байна. Ингээд аа ингээд юм ингээд одоо ингээд чи одоо ингээд юм мэрэнгуутал одоо ингээд аа юу яагаад тань л та гацаад ийн ингээд юм мэрээд ингээд жоохон хөдлөж мэдлэн бүр аймаа гацаад пиксел мэгсэлэн таарахгүй бүр амар бол одоо гоочроос би ингээд одоо ингээд миний утас одоо ингээд баг муужирж байгаа. Тэгэхээр интернет дээр холбогддог болохоор айгүй тийм юм гоочроос вебкам гүйцэлэг орох болхон. Тэгээд би 10 сараас ерөөхдөө бол вебкам авах хаа. Тэгээд 10 сард вебкам авахараа л вебкам төвчлөгүүд ер нь бол орох хэвтэй. Тэгээд уучлаарай үзэгчтэй. Тэгэхээр би болохоор яучсан энүүгээр ингээд опит та болог өсөн шүү дээ. Чи дахиад саатуулж идэх үү? Би яамшсэн ингээд энүүгээр ингээд саатуулаад саатуулаад байж явах хэрэгтэй. За тэн гутал нь энэ дотор орон гутал нь үхсэн ихнэр нь байна л да. Цогцсон. Юу авчу? За нэг golden locked гинүү нэг тим авчлаа. За энэ мөнгө хэрэггүй. За electric hatter гинэ. Энийг энтэн илүүчлэх үү? За болохгүй маань. Rubble гинүү. За нэг утас байна. За энэ л болохоор ном байна. Я нэг юм үлгэрийн л намх шиг байна. За тэгээ шкаба онголгож үтцгээе. Скаб онголгоход бол ховц зэрэгтэй надад ховц хэрэггүй. Disconnect the house from the tank. За би эхлээд энийг ингэ салгах хэрэгтэй гэнэ. За тэгээ фейскэн төвчлэг ороогүй оруулахгүй байгаа дуушлаарай. Тэгээд за тунгуутал энүүгээр оруулчлах нь уу? Биш тэ энийг ингээд ихнэрт нь өгөөд энд өгөөд. За би ч яагаад энэ би техсгүүлээ гэхдээ энэ магадгүй шухал байх. Тэгээд чи тэгээд ийм локтиг нь ингээд харчаарай гэж чинь ерөөхд бол ой. За а эхлээд энийг нь ойроос харах хэрэгтэй гэнэ. Өөрөө. За дотор нэг захиа байна. Байрыг намайг уучлаарай. Чи энийг уншиж явах юм бол. За уншсан нэг юм захиа байна л та. Тэгээ одоо энд өгчлөх нь үү? Вообще. Манийг нүг. За энэ тэгээ чиний ихтнэрийн хувьс юм аа. Тэгээд тэгээ доторхын харна юм сте. Чи яаж энэ дэсвс юм аа? Дотор нь нэг юм байсан юм аа. Чи унших хэрэгтэй. Чи хаанаас олж авсан юм? Ой, сонс би. Наад дотор чи нэг юм цаас байгаа. Чи тэрийг унших хэрэгтэй. Чи миний гэрлөө ороод миний эхнэт хүрсэн юм уу гэж энэ хөө зоохс тэгсэн үү байрыг хүлээ зоохс яама энэ лээ алдчихгүй би ч юм боодо шүү үгүй хүлээ бари за чи наадхаа гэлс уншчаач те плиз гууч вэ миний хөөрхөн охин миний хань чи яагаад чи тэгээ би энийг авсан дуучлаарай чи чамд өгөх хэрэгтэй байсан юм аа үгүй намайг уучлаарай тэг би муухай ажиллах хэрэггүй байсан юм аа зөө тэгээд энэ гараараа битсэн л юм гэж байна заримдаа хүмүүс болохоор ингэж баярлаа гинэ. Бори ялх гинүү.
Тэгэлгүй гэс хамт тавьчаа штэ. Би ч энэ гой мэт өгсөн штэ. Унадаа нэг байгаа гинэ. Юу авахар олчих. За тэнд байна аа. Баярлаа гинэ. За нэг хурц байна. Нэг хурц л асуусан юм шиг байна да би чавас. Тэгэ чи надад хамт явах уу? Тэгээ одоо бидэнтэй хамт яваарэ. Би зүгээр л энэ төлөөд өглөө өглөх. Йоо чи би ч гой мөгжчих чи. За за. А тэгвэл одоо хэдүүлээ буцаад нөгөө хүүлгөө очицгаая хүү. Хүү болох төр ер нь бол. Тэг би нөгөө нэг энийг ягадсан шүү дээ. Энийг хөдөлгөхдөө би энэ хинээсээ туслалцаа авчлах юм уу гэж утсан юм л да энийг. За тэр энэ ара. Ингээд тэг би ютубер үзсэн л дээ. Я одоо энэ дээр нь гараад вау за орчлоо. За тэгэхээр энд юу нэв гэхээр сайхан хоосон газны юу нэ гэж байна. Тэгээд энэ шүүгэн болохоор малга энэ шүүгэнд цоочтой байна гинэ. Утга авчлаа. Галтгооны утга. Хоол байна. Хөөе, энэ хоолоо хэдүүлээ. Нөх хүүтэй өгч болно шүү дээ. Наа ч өлсөд байх гэсэн чинь магадгүй байх юм бол нэр одоо хоолоо хойл хэдүүл. За энэс энийг нь яч. Сайн уу? Чи яаж энд орсон юм бэ? Яаж наа орсон юм бэ? Би энэ ресторанд эзэн гинэ. Би бол шийдтэн. Би арай айлгыг шигсэн юм аа. Оо та тэгээд би арай айлгыг өснө юм орчжээ. Зөө тэгээд бид хоёр нэг аваа. За тэгээд энэ угаасаа орхигдсан газар байна аа. А чи тэгээд тэнд нэг хоол олсон уу? Би хоол олсон шүү дээ. Маниг ав. Аа энэ чин хоол. Бод гэтээ би нэг яаж онгойлгох вэ? За тэгээ чи наанаас өөрөө цаа очихгүй дөө. Би өнсөд ээ. За чи гутгаар онгойлгож болох юм уу? Йоо 20 минут онгойлгоно гэж. Май. Мэнэ гав. За чи тэгээ үнэхээр сайн хүн юм аа. Гэж байна. За тэгээ бид нартай хамт яваарай чи тэгээд аюулгүй байх болно гэж байна. Чи тэгээд илүү хоол авч магадгүй л ингэ. За одоо ингээ хүүтэйгээ хэдүүлээ хамт явахаар олчлоо. За тэгэхээр одоо нөгөө нэг хөгшин хүн хөгшин нөгөө хар хүнтэйгээ л уулзъя да одоо хэдүүлээ. Энийг л нэг уур удатмаар байна. Хамт явчаач тэ чи. Чи зүгээр хамт явчаач. Чамд чон хутг. За энэ хүн ч одоо надаас юу хүсэж байгаа юм бэ? Чон гал хөө. Гэхдээ би чон гал үү зөө. Зөөж орой. Тэг чи тэг кодын талаар юу гэж бодож байна? Оо хөөрхий хүүхэд. За чи тэг энэ олон хугацаанд туршид амд үлдсэн шүү дээ гинэ. За чи би кодтэй яриад багдгүй энэ задлууг яаж болох вэ? Чи хэдтэй вэ гэж асууч. Би хүүхд төш ойлгосно би 12 тэ гинэ. Цаавц. Сар нэрийн сарны талаар ярьдсан шүү. Сар ингэ дэлхий рүү ороод дэлхий бүхэлдээ юм халуун юм болно гэдэг хэвшээ. Тааж орой ийшээ. Энийг нэг авах хэрэгтэй юм те. Тэгээ юу хутгаар авчлах юм уу? Төвчтэй. Аа мо санаа нэгний. За яах вэ? Одоо хэдүүл Big Plank гэнэ үү?
чи чамтай ярих гэгүй чи жоо холдчи. Наанасаа холдчи зөвхөн бигүй чи. Би ийш очих гэдэг. Тэний blue blanket гэд нэг юм авчлаа. Bed sheet гинэ. Ном. Тэж байгаа би. Энийга За чамайг л нэг урдтацмаар байна да. За илүү. Нэр бидэнд хүн хүр зогоо те. Одоо нэг хүүтэн болох гэдэг юм чи хэдвүлээ. Газар доор ер нь бол Чи тэгээд энэ хоршуулгал хийх юм шиг байна л та би. Тэгээд энэ энд зориулж оршуулга хийнэ гэж байна. За одоо тэгээд оршуулъя да чавас. Одоо нэг яах хэрэгтэй гэж байна. Тэгвэл энийг өөр. Энэ бүтээх юм хэрэгтэй гэж байна. Аа за. Аа тэгээд чи ингээд өрхөд туслахгүй үсттэй. За тэгээд түүний гадаа авч гаргацгаая. За тэр ингээд хөөрхий Анта тэг би эхлээд оршуулгаас өмнө байрыг дуудах хэрэгтэй хаа гэдний. Тэгвэл байрыгаа дуудъя. Зайлнашир цаг нь болсон гэний. Аа за. Ингээл зүгээр оршуулчих байсан шүү дээ. За тэгээд би ингээд ясаа та тэгээд тэр зэгсээ. Албай байр явцгаая. Хааша. Бидний төлөвлөгөө байна sort of. За бид нар өнөөдөр арай ингээд амьд үлдэх ёстой. Ойлголоо. Би түүний төлөө хийх болно. Сайн уу? Ирхмэ. Сайн. За. Нам Коди гэдэг. Hello, Коди. Би бол Барри. За тэгээ би жоохон нэг үлдээс юм аа. Тэгээд дараа итгэ үлдээс юм аа. Гэтэ би хуваалцах чадна гинэ. За би тэгээд одоохондоо үлсэхгүй байна. Итгэн намайг жаргалтай болгодог л гэж байна. Энэ чиний хүү юу Давид? Гүйл гэж байна. Коди чи сайн хөт юм аа. За одоо би энэ хоолыг За одоо ингээд удирт гинэ бидрийг. За ингээд сайхан дөрүүллээ болж авлаа. Тэгэхээр одоо яадгийн билээдээ байц. Дөрүүлээ болоод тавцсан. Би нэг Catherine. Тэгээд эдгээр ингээд хооронд Зай яаж гараа хэдүүлээ одоо машиндаа суугаад одоо хайш явах хэрэгтэй юм болоо. Хаана хэдүүлээ одоо? Яг мал зайч би тэмдэглэлийн дэвтэр уншаад юм магадгүй бишээ. Тэмдэглэлийн дэвтэр дээр магадгүй бишээ. Чиний гэрт ч өөр юм байхгүй юу? Дэвид. Өөр юм гэрт ч юм байхгүй юу? За тэгэхээр одоо би тэмдэглэлийн дэвтэр уншна гэсэн шүү дээ. Марцсан. За тэгээд эсвэл За тэгээд энэ нуухт газар л олох хэрэгтэй гэж байна. Тэгэхээр энэ хүүтнээс одоо газар доор л нуухт хөлгүүд юм чи. Гүн болоо. Одоо хэдүүлээ хайчих хэстэй юм болоо. Бүүрлөө очихгүй. Зөвхөн гэрлүүг очие. Гэрлүүг очих яах нь харцгай. За хэдүүлээ цаг гэртээ өрөөд ирлээ. Тэлэр трактор уугаад байгаа. Ямар юм дээ. Ямар юм дээ бэц. Гэртээ ч хийж болохгүй байх л та. Биш үү? Надад нэр энэ ууш, нэг залгуулчлахны юм уу энд?
залгцсан. За одоо түүн бол энийг ингээд залгая. Хайчир гэдэг чи одоо эн чин эвдэрсэн л юм байна л та тэлэр эвдэрсэн юм ийг энэ үрдсчлах нь болохгүй. Энүүгэр болохгүй. За энэ болохоор нэг юм халуун дулаацуулдгал юм шиг байна. За хараад error after plugging into electrocute. За тэгээ халуун агаар гаргадаг гэж энэ магадгүй бидэрт ингээ туслах байх хүүтэй агарын юмд бол бидэрт туслах байх. Тэгээд damage дөрцтсэн л гэнэ. Тэгээд хэдүүлээ энийг одоо засчаар за тэгээд дээшээ гарч нисдэг тэргийг харжлах уу гэнэ. Тэгээд энэ аалзыг харж байна. Зөөж гараа. Тэр хэдүүлээ одоо дээшээ гараад дээшээ гараад энэ өрөөнд ч одоо юу ах втэ. Дээд хорлоо гарч ирсэн нэстэг тэрэг харъя гэдсэн юм. Гараад дөрөө анд удаа. Ох гайхалтай юм аа. Үгүй унчихсан юм аа. Нэстэг тэргэнүүд гоё юм аа. Би дотор нь оржлох уу? Үгүй гайхалтай санаа биш байх хүүхдээ. Яг л энэ ч юм уу гэж бодсон. Энэ ч юм уу гэж бодсон. Яах вэ? Болоос ивчээ. Чи яах вэ? Болоос ивчээ. Тэр энэ гомдол өгөх юм. Надад хэлээ. Нуу хацчих тээ. Яах вэ? Юу? Яа, чи гадаг яах вэ? Чи яа бидэргийн ирлээ үзэх штэ. Тэгэхээр аа бид нар болох хөлтөр ер нь юу хийх хэрэгтэй гэвэл бол би ойлгочих шиг боллоо. Тэгэхээр бид нар болох хөлтөр ямар ч үсэн лэдгүй олон юмнууд хэрэг болох юм байна. Тэгэхээр хэдүүлээ нөгөө нэг нь Barry-гийн гэр рүү буцаад ер нь бол бас юмнууд авах шаардлагатай юм шиг юм байна лээ. Тэгээд хэдүүлээ нөгөө нэг бас бензин авах шаардлагатай. Тийм учраас хэдүүлээгээс одоо буцаад машинтаа суугаа явцгаа. Тэгэхгүй бол хараа бидний бензин баг дуусах чинь. Тэгэхээр Barry-гийн гэр рүү хөлөө явъя. Яна бүр өөрөө боллоо. 2 цаг 53 минут хэлчихсэ. За тэгвэл одоо хдүүлээ. Энийг энүүгээр авчлах юм байна лээ. Тэгээд за тэгээд энийг нь авчий. За тэгээд хүн дэмнүүдэд хдүүлээ. Бас юу ячив? Хүн юмнуудаа хэдүүлээ. Энэ хувцас бол бидэнд хэрэгтэй л хувцас бидэнд хэрэгтэй баха. Яг гэх юм бол нөө нэг хүүтнэр сэдвэлэнд нь хувцас хэрэгтэй ах гэж бодож дээ. Тэгээд одоо хэдүүлээ машиныхаа багажинд бас жоох юм эцгэе. Зэ энэ миний ер нь энийг ч зүр 10 кг эцлээ. Зя на алхыг эндэ чи энийг эндэ чи. За одоо хэдүүлээ бензин авахар явна. Тэгвэл бидний бензин бол айгүй бага байгаа. Оо буруу газар руу авчихсан шүү дээ. Салир бидэнд айгүй цаг айгүй бага байна. Бензин авах бол хаач тохиолцсон одоо? Бензин хэрэгтэй шүү дээ. Чиад үлээ бензин авчлаа тэгэхээр буцаад машин да. Суцгай бензин ичи. Опшиби.
За ямар ч гэсэн дүүргээд авчлаа. За тэр одоо хөдөлөө сүүлийн газар болох ийшэл явж үзье та. Тэгээд үстэ тийш нэг зам биш төй. Тийш явж үзьгүү. Биш та тэр тийш юун зам явцсан бэ? За. Хоо шинэ газар болцсон. Шинэ газар болцсон. За тэгвэл хэдүүлээ. Машинтаа суугаад тэр газар руу явцгаая. За тэгээд юм аялал ингээд яагагүй бол та юу болсон мэдэхгүй байна. Тэр эдний машин ингээд сүнсэн байна гэж байна. Тэр аалтнууд дайрсан гэж байна. За доктор нь орцгоё. За байшин доктор болохоор анхны тусламжийн юу байна? За тэгээд 2 ус байна гэж байна. Энд юу ч алга, энд юу нөө? За хүрэн байна. Дахиад нэг хүрэн. Планкт байна. 5 минут амны за яг уу. За нэг RV юу гэнэ үү? А за одоо эндээс нэг авах юм дуусчихсан байна. За байж гөр одоо эдгэртэй жоохон одоо өнөөдөр орой яха жоохон ярьцгаая л да. За одоо ингээд яах вэ наа? Тэ бид тэр юм гал гаргахын тулд бензин эрэхтэй гэнэ үү? Аа, зээ тэгээд за одоо хэдүүлээ? Хаана хоноглолт юм блээ дээ? Энийг хуучлах нь үү? Full of cracks. За тэгээд юм нөхвэн гэж байна. Оо, агуу штэ. 7 өндөр. Оо, биш та. Бэжэ та. Оо, биш, буруу газар л явцсан. Бишээ, буцаах машиндаа суу. Ийшээ яваад бид бол бүүрийн газар руу артл руу нөчөөд. Оо, тас би нэг хутлаа итгэвс үтсэн юм аа чиш. За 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 тэгээ хэдүүлээ уяага авчлаа. Одоо уяагаар ерөөхдөө бол дотор нь орж болох байх. За, ер нь бол одоо ойруулах төгч шүү. Бидний инвентори дүрс мэн. Яа, 40 минут аван чиш. Тэгвэл энийг маа тэгвэл энийг за 40 минут авна гинэ яана. Бүр оройлчл. Тэгээ дүн готлоо доошо буух юм хэрэгтэй. За 10 минут авна гинэ. Йоо би нэг 40 минут хийчихээ тэгээ буцаагаад ээ арайч дээ. Гүч тос арайч дээ. Ёо. Тот яах вэ? За одоо энийг ингээд нэг бэхэлчихэл юм. Унаад миний юм дүрчил ш. Бандэйж. Бан тэлэр. Мачин нэг өмс. За тэлэр энийгээ энэ төгчлөө за. Энийг чи юм өсө. Чи одоо мак цахтай зүгээр. Хараач тийс. Зя ямар ч вэ?
Үгүй энийг аваач. Энийг өмсөл төө. За чи ихтэй өмсөх хэрэгтэй баха гэж байна. Тэгэл би өмсөж өв. Муу санаа нэний. За яах вэ? Түлээ бүр шал хэрэггүй. Нэг юм буруу байна, энэ ажиллахгүй байна. Бензин юм болов уу гээ. За, за одоо хөтөллөө. А тэгээ. Үгүй ээ. Өтөөч одоо. Оо, nice, nice, nice. Одоо энэ лугаа орчлох юм уу? Тяахо. Эхлээд энэ чулуунуудыг л авах хэрэгтэй юм шиг энэ чулуунуудыг авах уу? Аа. Та нар энийг хөмсчлээ надад ямар. Оо надад хэтрхийн том байна гинэ. Та нар энийг хөмсөлтөө. Хүлдэж хөхч байгаа гэж яад. Яа, 121 минут үлдсэн байна хэдүүлэнд нь. Бэчээ. Хэдүүлээ бензин авчи. Йоо, бүүргэрийн газар руу биш тээ. Йоо. Буруу дараад айх юм да. Буруу дараад айх юм би ч одоо. Одоо энд юу нэг бүтлгүцтэй, энэ бүтлгүцтэй зугаас. Ваа, за бүтлгүцтэй. Мэ бензин энэ нь 50. За тэгээд энийг ашиглаад бам барам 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 бам барам. За ват. Одоо хөдөлгөөс нөө нэг машинт ч юм. Юугаа хэрэгтэй. Яа, ибр улам л орой олоод байна шүү хүмүүсээ. Улам л орой олоод байна шүү хүмүүсээ. Ингэж лхгүй шүү. Улам л орой олж байна. Чи одоо бензин хийцсэн. Одоо болох нь уу? Оо, заас, заа. Йоо, тэгэхээр R2 төв damage юм уу? За ямар ч сэдвүүлээ. Батри. Батри юу хэрэгтэй гинэ? Тэгэж энийг уртлахын ангойлгочлохгүй юу? Зяа тэгээд батри энжин асснаар ингэ цэнгэлэгдэн гинэ. Бид тэнд нэг арай юм биш тэгээ. Suspension гин үү? Зай жаар suspension. Яа, стандарт бүх юм л эвдэрсэн бах юм да. Нэг шилжүүлж болох уу? Бэч та. Матуу ната биш та. Яа на 24%. За зүт яах вэ вэз? Уцраал ер нь бол тэ орлохгүй болол ирчлээ шүү дээ. Яа тийм байгаа юм бтэ одоо бурхан мэн гэж. Suspension гэж юу юм бэ? Та нарын suspension гэдэг мэдхгүй юу?
За тэгээ манай гэрт нь хитэн юу байж магадгүй гэний. Хитэн хэрэгслүүд байж магадгүй гэж байна. Тэгээ чамд ямар хэрэгсэл байгаа юм бэ? Ийшээч ядчихд орж болно. Гэтэ Жэнийг авч энэ магад хэрэг болж магадгүй. Аа зөөр ч одоо юу хэрэг болох юм болоо бидэрт. Мэдгүй л яваад шүү. Чиний машин чинд юм байхгүй мүү? За, чото ямар юм дэ? Йоо, нөө одоо нөө бензин нүрэхэ байцуу чаас. Эхлээд надад тавиадах л та. Одоо тэр бензин байхгүй болчих юм даа энэ ч дээ жахт. Оо. Юм дроплох хэвчтэй. За ус. Энэ чулуу хайна. Оо 10 кг 3.3 кг. Юм хайх хэвчтэй шүү дээ. Юу хайх вэ? Оо, энэ ч бүр 10 кг гинэ. Тэгвэл энийгээс машиныхаа багажинд хийчихэлт. Машиныхаа багажинд хийчих юм бол болох байх. Оо, зү. За, одоо сайхан болно. 10 кг бензин. Шээ хөдлөхгүй. Яна 14 минут үлдчихлээ шүү дээ. Дамжихгүй энэ одоо. 41 минут үлдсэн байна. За, одоо гэс. Эч та. Энийг энд шилжүүлэх нь үү? Яа, GG юм би. First aid kit. RV гэдэл юм олох хэрэгтэй юм байна да. Яах вэ? Засах юм одоо юу ажиллах? Тэний энэ юу нэг өнгөрчих шиг байна дөө. А 100% ингэж юу байсан тэгээд бүгдээр хөлдөж өгсөн гэж. А Яах. Зя тэгээд Энэхүү эпизодыг ерхэд бол энэ хүрээ дуусгая гэж бодож байна. Яагаад гэх юм бол энээс хойш ерөөсөө би учрыг нь олж чадаагүй байгаа. Тэгээ дараагийн эпизод дээр би YouTube-с үзээд яаж учрыг нь олохыг ерхэд бол мэдчихэд хүрээ дэрэй гэж бодлоо. Тэгээд энэхүү эпизод маань хамаагүй урт болсон байх гэж бодож байна. Тэгээд хэр бичлэг таалагдсан бол та бүхэн мэдээж лайк мөн subscribe тавьчаа дараарай. Тэгээд энийг л хэлэх байна. Тэгээд баяртай үзэгчдээ дараагийн эпизод дээр уулзцгаая.